Эрлэг номуун хаан Каларупа болон Ума охин тэнгэр Замундагийн залбирал магтаал зүрхэн тарин хүслээ даатгана. Агуу их сүр жавхланд догшин дүрт эрлэг Каларупа амнаас цус нүжрэн дуслах хохимой толгойг эрх болгон алаглуулан хэлэхэд чимэглэн зүүж хэрцгий догшин шулмын аймгийг ааг омог бардам дээрэнгүйгээр даран сөнөөгч таныг магтъя. Үүсэх үгүй хорих үгийн хоосон чанарын уудам агаарт үлэмж махгалын эм мангасын аймшигт ширүүн дүрийг үзүүлж, бурууг номготгохын тулд гурван үзүүрт сэрээ цус гавлыг барин таалах эх Ума охин тэнгэр Замундыг магтъя. Агуу хүчит эрлэгийн хаан нөхөрсөлт бээр Адиша болон Богд Зонхой багийн шашин номд арцалдан өслөх хортон дайсныг гэсхээн цээрлүүлээд ачит шашин шашныг баригчдыг үр мэтэд тэтгэн соёрхоо. Үүлийн үрийг дэнслэгч хэмээгдэх эрлэг номуун хаан Каларупаг тэргүүшгүйгээс хураасан муу үйл нүгэл хилэнц юу байна тэр бүгдийг наманчлая. Хойшдож би хийхгүй бай. Тэгэхийн тулд та болгоож гадаад дотоод саад дотгор бүхнээс хамгаалж зохилдолгоо бүхнийг бүрдүүлж хайрлаа. Урдын муу үйл нүгэл хилэнцээ наманчлан хойшид хийхгүй сэтгэлийг үүсгэж энэ болоод эцэс хойдын сайн сайхан бүхнээ даатгаж муу муухай бүхнээс сахин хамгаалж хайрлаа.